Эрүүл мэндийн сайд Чин Зориг орон нутгийн анхны томилолтоо Хинтэй аймгаас эхэлж тус аймгийн нэгдсэн эмнэлэг, Сумдын эрүүл мэндийн төв, Өрхийн эмнэлэг, ховийн хөвчлийн эрүүл мэндийн байгууллагын төлөөлөл 200 орчим хүн оролцсон эрүүл мэндийн салбарын шинэчлэл уулзалтанд оролцлоо. Тэрээр эрүүл мэндийн салбарт ойрын хугацаанд хийж хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа ажлуудаа танилцуулж, эмч, эмнэлгийн мэргэжлүүдийн саналыг сонсож, тулгымдсан асуудлын талаар ярилцсан байна. 2023 онд эрүүл мэндийн салбарын хууль эрх зүйн орчин боловсронгуй болгох, иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх хөтөлбөр хэрэгжүүлэх, эрүүл мэндийн салбарт хэрэгжүүлж байгаа гүйцэтгэлийн санхүүжилтийг боловсронгуй болгож зарим шаардлагатай тохируулгыг хийх, за эрүүл мэндийн байгууллагуудын үйлчилгээний стандартыг боловсруулж хэрэгжүүлэх, эмч эмнэлгийн ажилтны цалин хөлсийг нэмэгдүүлэх зэрэг чиглэлийг дөлхөө барьж ажиллахаар төлөвлөснө танилцууллаа. Энэ эрүүл мэндийн даатгалаас даатгалын сангаас гүйцэтгэлээр одоо санхүүжих сангуучтай аргад одоо шилжиж 2 жилийн хугацаа боллоо. Гэхдээ энэ бол одоо бас зөв одоо чиглэл рүүгээ явж байгаа гэдгийг бол бие бол тэгж бол харж байгаа. Гэхдээ бас одоо бас заашгүй өөрчлөлт одоо хийх тохирвол хийх заашгүй шаардлагатай бол байна. Ялангуяа аймгийн одоо нэгдсэн эмнэлэг өрх сумын эрүүл мэндийн төвд дээр энэ гүйцэтгэлийн санхүүжилт бас одоо тийм бүрэн одоо төгс одоо хэрэгжиж байгаа гэж одоо хэлэхэд бас яхан учир дутагдталтай бол асуудлууд байна. Ялангуяа хүн ам одоо цөөтөө 2500-аас доош одоо хүн амтай сумын эрүүл мэндийн төвүүд дээр бас одоо энэ одоо санхүүжилт бас бүрэн одоо бас төгс одоо бас төвлөлдөр хэрэгжиж чадахгүй бол байна. За хоёр дахь асуудал нь аймгийн нэгдсэн одоо эмнэлэг клиник одоо төрөлдсөн эмнэлгүүдтэй адилхан одоо лавлага шатны эмнэлэг болсон. Гэхдээ энэ одоо боловсон хүчний нөөц тоног төхөөрөмжийн одоо бас хөрсөн төвшгөөс шалтгаалаад бас ялгаатай одоо ийм асуудлууд байна гэдгийг бол хэлж байна. Эрүүл мэндийн салбарын суур хуулиудад 2011 оноос хойш шинчилсэн найруулгын төвшөнд өөрчлөлт хийгдэг үхэрнэ нэмэлт өөрчлөлтөөр 60% нь өөрчлөлт орсон нь хууль эрх зүйн орчин шинжилэл хийх зайлшгүй шаардлагатайг харуулж байгаа юм аа. За тиймээс ихний хэлжинд нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хуультай болоход анхаарч ажиллана гэдгийг хэллээ. Нөгөө талдаа одоо бас анхан лавлага шатны эмнэлэг дотор аймгийн нэгдсэн эмнэлэг төрөлцсөн клиник эмнэлгүүдийн одоо бас үйлчилж байгаа үзүүлж байгаа байдал дээр бас давхардал одоо үүсэж байгаа асуудлууд ч гэсэн байна гэдгийг бол энэ одоо эмнэлгийн эмч одоо ажилтнууд нэлээд одоо бас хэлж байгаа. Хоёр дахь асуудал нь эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар дээр хэрэгжиж байгаа энэ програм хөгжүүлтийг одоо бас боловсруулах асуудлууд. За мөн одоо бас эрүүл мэндийн даатгалын газраас эрүүл эмнэлгийн байгууллагуудад санхүүжилт болтон 3 жилийн хугацаатаа санхүүжилтгээр хийдэг. Гэхдээ 1 жилийн одоо дотор тэр эмнэлгийн тосолж үүсгэ шинээр одоо үйлчилгээ үзүүлсэн бол санхүүжилтийн гэрээнд одоо өөрчлөлт оруулж санхүүжилт одоо бас олохгүй байгаад асуудлууд гээд ингээд бас одоо тийм орон нутгад одоо ажилласны үр дүнд энэ эрүүл мэндийн даатгалын гүйцэтгэлийн одоо санхүүжилттэй болохгүй байгаа хүндрэлтэй бэрхшээлтэй байгаа олон одоо асуудлуудыг одоо бас сонсож тайлбар одоо хэлж ер нь цаашдын гүйцэтгэлийн санхүүжилтийг бас боловсронгуудаа болох тал дээр анхаарах одоо асуудал олон байгаа гэдгийг бол нэлээд бас харилцсан одоо ярьж одоо бас ойлголцоод одоо хөдлөе гэж бодсоо. Түүнчлэн эрүүл мэндийн салбарын стандартыг шинжлэх ажлын хүрээнд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа бүхэл шатанд мөрдөх үйлчилгээний стандарттай болохын чухлаа. За эрүүл мэндийн салбарыг захимжуулах талаар олон жил ярьж байгаагаа бодитор хэрэгжүүлэхэд хаа хаанаа анхаарч ажиллах бөгөөд өнөөгийн байдлаар шат шатны эмнэлэг хоорондоо мэдээлэл бүрэн солилцох програм хангамж бүрэн дуусаагүй тоног төхөөрөмж дутагдaltaй боловсрол хүчний чадвар хангалттай биш зэрэг бэрхшээлүүд байгаа ч цаасыг хаалж захимд шилжих бодлогоос ухрахгүй гэдгийг хэлсэн юм аа.